Хотын үсчин. Би энд ажилд орох ёстой. Би энэ компанид орохын тулд ажилласан. Миний ганц хүсэл. Энэ ярилцлага бол миний сүүлчийн боломж. Аа. Би ярилцлаганаас хоцрох юм шиг байна. Хурдан яваач чи. За. Үгүй байлгүй дээ. Олон жилийн хөдөлмөр минь ингээд өнгөрлөө. Шударга бус байна. Хөөрхий амьтан. Би одоо яаж ийм байдалтай ярилцлаганд орох юм бэ? Ингээд өнгөрлөө. Ингэж хичээж хэн бууж өгч болохгүй шүү. Та хэн бэ? Ийм үстэй байж болохгүй. Бүр эхнээс нь эхлэхээс. Танд үсчний багаж байхгүй штэ. Би яах болж байна? Энэ чинь яаж тус болох юм? Амтат крем гэж би агаар шиг хөнгөн болчихлоо. Цоо шинэхэн бялуу шиг хөөсөн чихрээ уулан дээр үсэрч байгаа юм шиг санагдаж байна. Би амьдралдаа ийм хөөрхөн болж байгаагүй. Энэ хосол чамайг булангийн албан өрөөнд суулгана. Наад шилийг чинь бас авах цаг болжээ. Сүүлчийн ганц зүйл. Ямар гоё юм бэ? Яг л компани ажилтан шиг харагдаж байна. Талх шилдэг юм аа. Би цоо шинэхэн болчихлоо шүү дээ. Баярлалаа. Маш их баярлалаа. Хүлээж байгаач. Эрхмээ, та надад нэрээ хэлээч. Аа? Талх үсчний газраа? Уг нь би гадуур мянгаар үс тасдаг юм. Талархах хэрэггүй дээ. Жинхэнэ домог. Би энэ үсчин шиг хаана хэзээ ч хамаагүй мөнгө олдог болмоор байна. Талх үсчин энэ зах зээлийг атгачихсан найзаа. Энэ байх нэ талх. Гайхалтай сайхан болжээ. Та аргагүй хотын шилдэг үсчин юм аа. Хөөе талхаа! Би таныг үсчний халз тулаанд дуудаж байна. Юу? Юу болоод байна? Та энэ хүүхэдтэй уулзаж байсан юм уу эрхмээ? Үгүй харж байгаагүй юм байна. Би таныг ялаад энэ хотын хамгийн агуу үсчин болно. Ноён талх хотын шилдэг нь чи илүү байж чадна гэж юу? Өрсөлдөж бай мэдэхгүй л байна даа. Тоглож байна гэж бодоо юу? Тийм ээ, сэтгэл чинь хөдөлж байгаа биз? Өргөний хэмжээ буруу. Өнцгөн ч гэсэн бас тэгшхэн зүсээгүй байна. Юу? Яаж? Оо, харуу аваад ирэхгүй юу? За ноён талхаа. Ойрд гайхуулаагүй юм байна. Сайхан юм болох нь. Яаж ингэв? Гайхалтай юм аа. Хөөх, та намайг гайхшруулж дуусахгүй маа эрхмээ. За. Чи гэртээ харьж хүүгэлтэйгээ үзтэй жаалаа. Харуу, надтай өрсөлдөхөөс өмнө чадвараа сайжруулаарай. Харж л байгаарай. Хөөх, ямар хачин хүүхэд вэ? Энд юу болов вэ? Юу ч болоогүй. Таны хөөрхөн царайн дээр хэн ч сараачаагүй эрхмээ. Яасан гэнэ? Угаагаад л арилжихан шүү дээ. Жаахан ажиллагаа орох байх аа. Жишээ нь энд, бас энд, энэ ч их ажил болох байх аа. Ингэсэн нөхрийг гайгүй дээ. Чамайг үүрүүлээд өгье л дөө. Эрхмээ, би таныг тайвшруулж туслая. Тэр $1 шарж Ямар гүйцэлтэй хөгшин талх минь. Одоохон би бариад ирье эрхмээ. Хөөх, хэн дарга вэ гэдгийг харуулж чадлаа шүү. Их сайхан арга хэрэглэлээ. Яалаа гэж миний үсчин сүйтгэж байгаа юм. Намайг тавь. Ахсахаа хүндлэхийг заагаад өгнө. Чи 3 сар түрээсээ төлөөгүй. Арай намайг мачхамж бодоогүй биз дээ. Үгүй, аава. Аава, та зүгээр үү? Аавыг минь зүгээр байлга. Түрээсээ цагтаа төлөх ёстой. Ойлголоо. Төлчихнө. Одоо яваад өг. Өө, тийм үү. Үсчинд чинь нэг ч үйлчлүүлэгч ирэхгүй байхад яаж төлөх юм? Төлнө. Ноён Талхыг ялангуут манай үсчин үйлчлүүлэгчтэй болчихно. Талхаа? <laughs> Ноён Талх шиг алдартай үсчин юу гэж чам шиг амьтантай өрсөлдөх юм юм аа. Бодит байдлыг хар. Аавын чинь үсчний газар өнгөрсөн. Дутуу болсон мөрөөдөл чинь тус болохгүй. Дуудлагыг чинь хүлээж авлаа. 7 хоногийн дараа уулзъя. Хамгийн чадварлаг нь ялагч болох. Байзаарай. Энэ Ноён Талх уу? За, сайн бэлдээрэй. Би чамайг харж үзэхгүй шүү. Хожигдох юм чинь нөөц төлөвлөгөөтэй байгаарай да. Миний хожигдохыг та мэдэхгүй штэ. Сүү, намайг хичнээн удаа өрсөлдье гэж дуудаж байлаа. Таныг 900 удаа өрсөлдөөнд дуудаж та 900 удаа ялсан. Талхны мухлаг хотод одоогоор намайг ялж чадсан нарийн боов байхгүй. Гэхдээ тус болох нэг арга байгаа. Би тэмцээнд ялагдахыг хичээе. Тэгвэл болохоос штэ. Би чи эхнээсээ ялмаар байна. Одоо бардамнах цаг биш ээ. Аавынхаа үсчнийг авармаар байвал бардам зангаа хая. Би ганцхан энэ удаа ялагдаж болно. Тэгвэл чи аавынхаа нэр төрийг авч үлдэж чадна шүү дээ. Талхаа! Би тэмцээнд ялна! Тийм ээ, гоё юм болох нь. Хамгийн анхны Брэд Барбер Throwdown-д тавтай морил. Бүгдээрээ үсчдийн ур чадварын гэрч болох гэж байна. Талх хүүхдтэй өрсөлдөх гэж байгаа гэж үнэн үү? Хөөрхий хүүхдийн мөрөөдлийг үгүй хийх нь дээ. Хөөрхий хүүхдийн мөрөөдлийг үгүй хийх нь дээ. 900 тэмцээнээс 900 ялсан Ноён Талхыг бүгдээрээ дэмжицгээе. Ноён Талх, Ноён Талх, Ноён Гутамшиг болох өрсөлдөгч нь энэ жаал байна. Жүгөө жаалаа. Талх эхний 901 дэх өрсөлдөгчөө ялж, өрсөлдөгч нь ичсэндээ гэр лүүгээ гүйх болов уу? Одоо харцгаая. Тийм ээ, харцгаая. За жаалаа. Тэмцээнд ялагдахын тулд хичээе. Гэхдээ би суудахаараа хянаж чадахгүй шүү. Энэ хоёр өөрсдөө бүхнийг шийддэг. Бүх чадлаараа хичээдэг юм шүү. Гайхалтай. Эхэлцгээе. Тийм ээ, дэмжиж байгаа шүү. Хөөх тэр ч дажгүй юм аа. Гэхдээ л Ноён Талхны түвшинд хүрэхгүй. Ямар заваа юм юм. Юу гэдэг юм бол? Тэр юу вэ? Ямар муухай харагддаг юм бэ? Муухай юм аа. Тэнгэр минь ямар муухай юм бэ? Ямар заваа юм бэ? Муухай юм аа. Надад өрсөлдөх боломж олдох шиг байна. Талх зүгээр л үүргээ биелүүлж байгаа шиг байна. Сонин сонголт байна шүү. Талхны хичээл зүтгэл анх удаа ингэж талаар өнгөрөх юм гэж үү? Ховорчлоо. Талх өмнөх шигээ байхаа больжээ. Мэдрэмжгүй болчихсон байхад. Энэ танихгүй жаал ялж магадгүй болчихлоо. Аава. Таны төлөө би ялнаа. Таны үсчин Хөөх тэрийг хар даа. Юу вэ? Талх үсчин ахиад чадлаа хүмүүсээ. Ялагдаж байгаа юм шиг байсан боловч ихэмсэг алтан лого бүтээлээ. Юу? Үгүй байлгүй дээ. Мэдээж энэнд хэн ч гайхахгүй байх. Манай ялагч Ноён Талх. Тийм ээ, гайхалтай мэдсэн юм аа. Гайхалтай баяр хүргэе. Би ирлээ ааваа. Хөө минь тэмцээн юу болов? Өрмөг оогоц дуучлаарай. Үнэхээр хичээсэн дааж ялагчлаа. Зүгээр дээ. Хамгийн гол нь хичээсэн шүү дээ. Бид хоёрыг хөөх гэж ирээ юу? Юу гэж дээ? Яасан гэж хөөх юм? Энэ барилгыг өөр хүн худалдаж авсан. Та хоёр одоо тэдний асуудал. Талх гэдэг нэг хөгшин өчигдөр худалдаж авсан юм. Түрээсийн төлбөр хэтэрсэн байгааг огт тоогоогүй. Огт түрээс авахгүй гэж байна лээ. Уг нь бизнест ийм байж болохгүй л дээ. Хөөх тэрхэн зуур таныг ялагдах л гэж бодсон шүү. Муухай баасыг жижигхэн хөөрхөн алтан луу болгож хувиргасан нь үнэхээр урам амар байсан шүү. Сүйдтэй юм биш ээ. Ядах юмгүй амархан байсан. Танаас асуумаар байна. Та яагаад жаал хүүд аавдаа туслах боломж олгоогүй юм? Булхайцаж ялвал тэр жаал баярлна гэж үү? Мундаг үсчин болъё гэвэл шаргуу зүтгэх ёстой. Ялагдал хүлээж сураад үргэлж сайжирч бас алдаанаасаа ахиц гаргадаг байх ёстой. Үнэхээр урам амар юм аа Эрхмээ. Та үнэхээр даваг шүү. Хөөе талхаа! Бас л чи юу? Тэмцээнд ялагдсандаа шаралхаад байна уу? Заавал хариуг чинь барина даа. Хэзээ нэг өдөр заавал. Хатаж горч исэн ч намайг ялахгүй. Ур чадварыг нөхөж олдоно гэж байдаггүй юм. Баярлалаа. Маш их баярлалаа Эрхмээ. Ачиг чи заавал хариулна. Хүүтээн төлөөрэй. Би бизнес хийдэг талх шүү дээ. Хүлээж бай Эрхмээ. Та хамгийн мундаг. Надаас хол. Чамд надаас өөр.